Улсын урдын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын урдын тухай хуулийн 17-р зүйлийн 17-гийн 3-ын давтах заалт, Монгол Улсын урдын чуулганы дэгийн тухай хуулийн 26-р зүйлийн 26-гийн 3-р хэсгийг тус тус үндэслэн төсвийн байнгын хороо 2020 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа төсвийн зарлагын хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг хүчилцлээ. Төсвийн зарлагын хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Ганнибалын намар төвшин, цогт учрын хонд газар, Жигждийн Батжаргал, Жамбын Батсуур, Багаагийн Баттөмөр, Хөрлөбаатарын Улган Туяа, Сайнхуугийн Ганбаатар, Бөхчөлөөний Бүрүүд орж, Ганзуургийн Тэмүүлэн нарын нэрийг дэвшүүлсэнийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар дэд хорооны бүрэлдэхүүнийг батлуулахын зүйтэй гэж өгсөн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн зарлагын хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлаар төсвийн байнгын хорооноос гаргасан санал төгөлтийг хэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүдээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За одоо хууль зүйн байнгын хорооны санал төгөлтийг Улсын хурлын гишүүн Цэрэн Жамцын мөн цэцэг танилцуулна.